Монголын бэлтгэсэн мэдээлэлээр хөтөлбөр үргэлжилж байна. Ирэх 4 жилийн хугацаанд гол нэрийн хүнсний бүтээгдэхүүнийг дотоодын одоо үйлдвэрлэлээр 100% хангахад орон нутгийн ямар оролцоотой ажиллахыг хүнсэд аж ахуй хөнгөлөлтийн болорчлон сайдаар ахлуулсан ажлын хэсэг Хинтээс Сүхбаатар Дорнот аймагт ажиллаж судаллаа. Засгийн газраас үнгүүдсэн арьс, шир, малын гаралтай түүхийг эдийн засгийн хэрэгжилтэнд оруулахад малчтын оролцоо чухал байгааг онцолж байна. Энэхүү хүнсээ дотоодоос 100% хангадаг болох том зорилготой хүнсний хувьсгал 103 амбаас хэллээ. Нэг талаасаа хөнгөлтэй зээ тусламжаар хэмжээ, нөгөө талаасаа зах зээлийн нөхцөл чадан ядан ажиллаж байгаа үндэсний үйлдвэрлэгчдээ төр хамгаалалтанд авах цаг нь болсоо. Зөвхөн 2023 онд 138 тэрбум төгрөгийг хөдөө аж ахуй үндэсний салбарт ажиллаж байгаа аж ахуй нэгж бизнес эрхлэгчдийнхээ банкнаас зээл авах зээлийн хүний зөрүүн дотоод. Монголчуудын хүнсний гол хэрэглээ бол мах. Эрүүл аюулгүй махаар дотоодын хэрэглээгээ анхаасаад нь нэмэн өртөг шингээс бүтээгдэхүүн болгож экспортлоход малчтын оролцоо чухал байна. Хинтээс Сүхбаатар Дорнот аймгийн иргэдч малчид малынхаа үйлдвэр өсөө болон эрүүл байхад нь тогтмол анхаарах шаардлагатайг онцлон ярьлаа. Мөн хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд ажиллах хүчин орон нутагт томсцсныг хэлж байна. Гэтэл нөгөө талд малчид орон нутагт махны үн хямд учир үн төрөх төрийн бодлого хэрэгтэйч хэллээ. Монгол улсын хөгжлийн тулгуур бол манай хөдөөж хүн салбар. Хөдөөж хүн ярихгүйгээр өнөөдөр улс орон хөгжинө гэж байхгүй. Малын чанар, махны чанар гэж ярихаар манай Монгол улс нэгэнт л хөдөөж хүн улс юм бол, мал аж ахуйн орон юм бол бүхий л вакцина дотооддоо үйлдвэрлэдэг байх ёстой гэж би боддгоо. Яг энэ чиний таг үеэр болоод аймгийнхаа төвдөр аль малын зах би болох хэрэгтэй байлаа. Одоо тэгээ хайр нь хорсон сууж байгаа улс чинь амь зах дээрээс өвлийнхээ хичээл авч идэг ийм одоо ажил үйл явуулал амар биш. Та нар одоо жинчээ гараар дамжуулаад өндөр үнэтэй мах авдаг ш. Тэгжихэн орон чинь малчтайгаа гараас амдараа аваад хичээ хийдэг бол энэ зүгээр байгаа. Энийг бол аймаг орон нутгийн зохион байгуулах хэрэгтэй. Бид нар одоо эрүүл мах хийж байгаа гэдэгээр эргэлзээтэй байдаг болчиход байгаа байхгүй юу? А ийм учраас энэ тогроо өвчин, янз бүрийн малын өвчин гарч байгаа их усүр үүнээсээ гараад байна гэж судалдаг газар байна уу? Монголд өнөөдөр огтнойр эдсэн оннаас өвчин гарахгүй гэсэн баталгаа байхгүй. Тийм учраас хамгийн нэгэнд аюулгүй хүнсний аюулгүй байдал ярихын тулд огтноогоо устгах хэрэгтэй байна. Гадаад зах зээлд одоо мах улам усад одоо тэжээлтэй, усад одоо хэрэгцээсээ илүү гарсан одоо үр тариаг экспортлох энэ одоо боломжийг бүрдүүлэхдээ бүгд талаар дэмжижээ. Засгийн газраас махны экспортоо эрчимжүүлэхийн тулд мал эмнэлгийн дэглэм бүхий 20 цэрийн бүсийг Монгол орныхаа баруун зүүн хойд хэсэг бүсэд байгуулах шийдвэр гаргажээ. Мөн эх оноос Уваасан бус хялгасыг нь ялгаж самсан ноолуур экспортлдог болно. Ингэснээрээ дотоодтой нэмэн өртөг шингээж 4400 ажлын байрыг шинээр бий болгоно. Борлуулалтын орлогыг нь 600-аас 700 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлнэ гэж тооцсон байна.